Сайн байцгаана уу? Та бүхэндээ 7 сарын 9-ний өдрийн мэндийг хүргэе. Маргаашнаас аялалд гарна хэдэн хоног. За, энэ нөгөө хугалчаа тэгээ таван салаагаар боосон холуу маань, шар холуу маань ийм сайхан ургасан. Энэ хугарснаас боосныхаа үзүүрээс эхлээл ингээд сайхан ургаал ерөөсөө цаашаа. Тэгсэн чинь энэ хараа салаа нь хүртэл ингээд согоных нь иш нь хүртэл ийм урт ургачихжээ. Одоо энийг авахаас 2 3 гарцсан байна. За, тэгээд энийг бас би танаад өгчихсөн. Ингээд танахаар аягүй сайхан ургана. Ургалт маш сайхан явагдана. Энэ хараа ерөөсөө хулууныхаа доод талынх нь навчнуудыг ерөөсөө бүгдийг танчихна. Тэгэл яг хулуу хүрээлэрэнгүүт хулууныхаа тэжээгч навчийг үлдээгээл одоо энэ дээр хараа тэжээгч навчийг үлдээгээл энд болохоор ир цэцгээ үлдээсэн. Сахлынд бас авсан ир цэцгэнээс нөгөө шинэ хулуу гарахад ир цэцэг олддоггүй болохоор нь зэрэг ир цэцгнүүдээ үлдээчихсэн байгаа нь энэ. Тэгэл яг энэ хулууныхаа энэ тэжээгч навчийг үлдээгээл тэжээгч навчийг ингэж үлдээгээл тэгэл танаад байсан. Энэ бас ингээл сайхан танасан энд ингээл ир цэцгэн холуугаан тэжээгч навчтай нь үлдээгээл энийгээ бас ингээд танаал хараа. Тэгэл ингээд яссан. Тэгэл ийм сайхан ургаж байна. Энэ хараа энд ингээд сайхан ургаж байгаа. Энд бас ингээд за энэ дээр бүр гоё харагдана. Хараа ингээл дараас нь эхлээл бүгдийг танаал таньж яваал тэгэл энд холоонууд нь гараад ирж байна. За, ингээд сайхан танах хэрэгтэй. За, би та бүхэнд хоргон гуайгаа бас үзүүлье. Энэ хоргон гуайгаа танахдаа бас одоо энэ үзүүрээс нь эхлээл таньсан. Ингээд бүр танаал яг энэ хоргон гуайн дээр ирээд энэ хоргон гуайныхаа тэжээгч навчийг үлдээгээл тэгэл танаад ирсэн. Тийм гоё ургаж байна. Таналт хийсний дараа бүр их хүчтэй ургаж байна. За, эндээс эхлээд ингээд таньчихсан. Энийг бол бас хоргон гуайны 3 4-ийг авсан. За, тэгээд ингэж гоё ургаж байна. Тийм учраас та бүхэн хулуугаа сайхан таналт хийж өгөх хэрэгтэй. Таналт хийгээд энэ ингээд эндээс эхлээд таналт хийсэн. Тэгээд энэ цаад талынх нь бүр гоё том ургасан. Тийм гоё ургаж байна. За, энэ орос найз охины минь өгсөн хуу энэ шар нь бас нэг сайн биш л ах юм. Гэхдээ би энэс нэг хоёрыг авсан. Хоёрыг хурааж авсан. За, ингээд та бүхэн хоргон гуайгаа сайн танаад өгвөл хараа хулуугаа тэгвэл ингээд ийм сайхан ургана шүү. Тийм учраас та бүхэн ингээд таналтаа сайхан хийгээд тэгээд ир цэцгээрээ энэ цэцгэндээ ингээд тоос сүртэйгээд энэ хараа тоос сүртээсэн байгаа энэ үзүүрээс нь цухуйж байгаа нь болохоор нөгөө ир цэцгийн иш нь цухуйж байна. Ингээд дор дор нь ингээд тоос сүртээгээд тэгэх юм бол аягүй их ариун хулуу хурааж авна шүү. За, ингээд та бүхэнд ажилласан.